But right now, right now, body's bound. Don't make a sound. Hi guys. За, юу байцгаана да? Энэ удаагийн бичлэгээр бүгдээрээ мотон дээрээс эхэлж байна. За, энэ удаагийн бичлэг дээр ямар тач гарчгийн дээрээс харсанчлан хүүхдийн баяраар нэг удаа хэдүүлээ байх болно. Яг сая шуугаас байдлаас. За, тэгээд өнөөдөр болохоор ингээд 5 сарын 31 байхгүй юу? Тэгээд өнөөдөр ингээд ээж маань уран бирээ авсан. Гурван охин яа тэгвэл дараалж төрсөн болохоор уран бирээ аваад гоё нөө гэж. За, би та нарт очоод тэгээд харуулъя. Би уг нь ингээд өнөөдрөөсөө бичлэг хийх гэсэн чинь ээж ингээд миний утсыг хураагаад авчихсан болохоор бичлэг хийж чадаагүй гэж. Бид нар ингээд нэг архинд гарчихсан байгаа байхгүй юу? Тэгээд гадаа бол тоглож байна хүмүүс. Хүүхдүүд тоглож байна. За, ээж би та нарт дотор юу болж байгааг харуулъя гэж. Хүмүүснүүд энэ. Аа, энэ арай Зөөтопиогийн тулаан байна. Тэгээд нэг юм энэ бамбар надад нөгөө нэг Могу Могугийн бамбар шиг харагдаад байх юм. За, энд болохоор энэ одоо юуных юм бэ? Гэнэ. Оо, лабабо, энэ бүр дуугардаг лабабо байна. Баж яаж хаан дугуйр дуугарах вэ? Аа. За, маадуу ингэнэ. Stand up юм чи. Stand up-ийн энэ одоо юуг нь дарах юм бэ? Энийг дараад улаан буух юм бол нэг цэцэг өргөе гэнэ. Йоо. За, одоо сайхан амарцгаалаа гэж. За, одоо юу спортоор явж байна. Тэгээд спорт орноос манайхан цаашаа талбай руу жагсаад явна гэж хэлжсэн. Манай манай өмсгөл наа чи ингээ Монгол бичих байхгүй. Тэгээд ингээд манай сургуулийн нэр байгаа нутгийн аваргууд гээд тэгээд энэ ингээд нуу ингээд бичиг нь унаад <coughs> ар талын ингээд хөвсгөл гээд байгаа. Очиж харуулъя. За. Явж байна. Гадаа гоё нөө. Чаас тэнд мөнгө авсан охин Энэ болохоор улсын аварга байна. Айч ингээд би байгаагүй болохоор. Энэ болохоор улсын аварга байна. Залгамж Чи байсан бол жим энд орох. Энэ одоо юу юм бэ? А, шилдгийн шилдэг сурч байна. За, энэ болохоор 100 модын хүрэл байна. Энэ болохоор юуны юм бэ? Наас өмнө жил ингэжсэн шүү дээ. Энэ ихтэй сурагчид ямар сонин хөдөлсөн юм. Амжилтын эзэд байна. Энийг одоо яагаад энэ дээр авчиж тавьсан юм? Алдар байна. Багш юм энийг ийм таван сүлдтэй болохоор эндээ тавиарай гээд сүлднийхэн дор тавиарай гэж. Тийм шүү дээ. Эний чинь энэ Ийм гоё медаль байна гэж. Энэ хараа дахиад нэг. Миний хамгийн гоё медаль энэ байна, энэ байна. Энэ залгамжлагч аймар. Энэ хамгийн гоё нэг. Энэ дээр аймар гоё гоё. Энэ хараа энэ. Та чинь тэд хүүхэд байсан? Манай чинь нэг 10 гаруй хүүхэд байсан. Манайх 36 хүүхэд дараалж, ёо өмнө жил ч гэсэн 36-аас энэ жил ч гэсэн 36. Аймар. За, чиний энэ болохоор 100 модын алт байна. Энэ болохоор бас юуны алт байна. Андаагийн ане. За, Энэ 100 за, эндээс шүү дээ. Энэ за юу залгамжлагчийн хүрэл байна. Би залгамжлагчид яваагүй. Энэ Самби аймгийн аварга байна. Хамгийн анхны хүрэл байна тий. Энэ чөлөөтийн аймгийн аварга байна. Энэ болохоор жүжигчдийн анх дугаар аймгийн аварга. Чам дээр болохоор энэ Сургуулийн аваргын хүрэл байна. Энэ ингээд жолоогийн аймгийн аварга шалгаруулах тэмцээний хүрэл үсттэй тий. Агш. За, манайхан гайхуулах медаль. За, хамгийн дурсамжтай медаль яагаад дурсамжтай вэ? Хэлээрэй. За, энэ яагаад гэвэл манай багш ах хоёр маань эмэгтэй хүн зөрчилдөж байсан байдаг байгаа. Аа. Тэгээ энд бол Аа. Энэ бол яг энд бол аймар гоё байсан. А за болио болио. За, чиний хамгийн гоё медаль чи юу вэ? Залгамжлагчийн хүрэл юм уу? За. А чиний. А биш юм байна гэнэ. Энэ аймгийн аваргын алт юм уу? Энэ дээр бүр хамгийн гоё байна. За. А алдрын алт байна. Алдрын медаль угаасаа гоё тий. Яа, чинийхээ юу юм? Тэгээ сүүл Аа чамд. За, улсын аваргын хүрэл үү? Надаа. За баярлалаа гэж. Талбай руугаа одоо байна. Одоо гүйгээд байгаа юм болоо. Үүрээ хөлий тавхаа юм. Йоо. Чи миний сүүлчийн бичлэгийг, чи миний сүүлчийн бичлэгийг үзсэн ба чи байгаа зү. Үгүй, YouTube дээр. Наашаа намайг. За, медаль гаргах дараа. Араа нэгдүгээр зэрэг, нэгдүгээр зэрэг аа. За, баяа өчигдөр баяа болсон тий. Сайн уу? Баярлаа. За, армиг дагаарай, баяа нэ. Аа, яах вэ? Чи дагаарай. Энэ хийвгүү гараа тий. Энэ амиа хийвгүү гараа өчигдөр бүр сая 500 авсан ш. Марлаа. Марлаа шээ та. Мадена цуцаа авах Шууд ингээ алхаад Мадена цуцаа авах гэдэг хэд медаль аваа гэсэн оноо. Тийм. Та нар очиод тэгээ хувцас руу сайжраад наас талбай дээр Аа. Өө, тэгээ надад Багш ишлэгээр ирсэн. Өмсчихсэн антаас хоёрыг аваад өмсөж Айж арай. Наашаа багш бичлэгээр тагтаа байна. Оо, та нар байраа өмссөн. Аймар хүүхэн ингээд. Ийшээ ингээд зам хагаад тэгээ бид нар давж гарч байна. Ингээ хүүхдүүд хөгжирч штэ дандаа аймар. 6 игнэ ойлгоор. Одоо гоё гэрэл гарч ирж байна. Тэнгэр тэн гол маань. My outfit. Ази акси ба санжаа ганцаараа гарч ирсэн. Хүү мүүгээ. За. Хөө, намайг чи энд гарч ир. Их медальтай энд. Энэ хараа, тэр чи хойш бид харлаа. Тэгээд томын харлаа. Манай Чи авах юм шүү. Маа маа. Сургуулийн 11 дугаар ангийн Отгонбаяр нар тус тус ажиллаж, Баянзүрх, Алаг Эрдэнэ, Хатгал, Аршаан сургуулиуд цонхороо нээсэн байна. Халуун уламжлалаар баяр хүргэе. Парадын дөрөвдүгээр Хөвсгөл аймгийн эдэрчүүдийн холбооны гишүүд алхаж байна. Хөвсгөл аймгийн эдэрчүүдийн холбооны хараарай. Тэр ингэ та. Аа яа яа. Наашаа наашаа. За, ямар ч тач жагсаалаа дуусгаж явж байна. Одоо л талбай орчоо тэгээ харина. Би надад. Яа, миний нүд яг юу вэ гэж. Би нэг өнөөдөртөө баацахыг хичээнэ гэж. Эсвэл маргааш таш юм уу? Тэгэрээ. Одоо талбай орж ирж юм буцаад. За, бид хоёр сая дог авчаад сууж байна. Энэ дог идсэн. Би болохоор бараг бол. Гарлаа нэг малгай авсан бэ. Аа. Бид хоёр нэг хүрээлэн дээр орж ирээ сууцсан байж. Талбайгаар нэг онц юм байхгүй болохоор одоо харих чинь өө. Тэгээ одоо орой 7 өнгөрөөд кино үзнэ. Гадаа бороо орчих. 3 hours later. Би ахын дээр ирсэн байна. Гадаа бүр аймар гоё заяа. Сая ингээ бороо орчоод бүр энэ vibe заяа, бүр аймар гоё, би таньж харуулъя. Бүр аймар гоё тийм борооны дараах өнөр мөнөр гэж байдаг та, энэ бүр аймар гоё заяа. Тэгээд ингээд гоё нар тусаад бүр тэгээ баяр. Энэ хараа навшиг аймар гоё юм. Ой. Мад үгүй гоё. Тэгээ бүр өнөр мөнөр үнэхээр тасархай байна. Аа? 2 hours later. Үгүй, манайхан Саямб руу орж ирэхэд 2000 төгрөг тувшаадаг болсон байна. Энэ зэрэгээр болохоор. Эг. Аа, яг илүү орчихоор доошо буухгүй байна машин тавихад. Тийм. За, хамтараа тавих. Энэ онц юм байхгүй мэн үү? За. Тэнэлийн тоглоом дээр нь л гоё гоё юм байгаа юм. Нүүр л битгий гар. Нүүр л орохгүй. Энэ аваар онц юм малга идэж уух юм байна. Тэрэнгээр л их тоглоом байна. Тэгээ хүмүүсээ. Одоо бас машины Наман нэр энэ жаагуур болсон шүү дээ. Манай. Тийм үү. Сая нэг Аймар олон хүмүүс байна. Аа өмдөөнөр очлоо усанд. Бэлгүүнээ өмдөөнөр очлоо усанд. Тийш энэ усанд. Би энэ тоглож үзмээр л байна. OMG. За би буулаа. За ингэж аян өөр юм би ингээ яг дээд давхарт нь гараад ирсэн байна. Ингээд ороо болохоор. А? Өмд рүү ус руу унах юм аа. Нас гулгана. Гулгалаа шүү. Мэж байгаа чинь голоод. Үгүй нэ стим байлаа шүү. Стим гэж. Йоо! Шөө босоод ирлээ. Ёо ямар гоё. Өө сайн бүр аймар болж исэн. Яагаад чи? Аймар аймар. Дангу. Гоё ш. Дангу. Аймар цэцэрч. Энэ дууны хамтлал дээр явдаг юм шиг биш тий. Ани одоо тэр янзаа шийдэ тий. Тэр тэр шүү. Бүр аймар гоё цацарч байна. Камер дээр жоохон сайн харагдаж 650 өгөөч нэ. Чинээ юу? За. А дүүгийнхээ зургийг дарж өгөөч. Өргөө явах гэж байна. Чи битгий царай гаруул. Аа гэнэ. Эртэн шиг очиж суудал авахгүй бол одоо пиг байгаа хаа. Тэр чинь нөгөө нэг шинэ гарсан кино болохоор хүмүүс үзэх гээд. Гүйж очиж байгаа. Тэр нохойг хар даа би чи. Хар даа. Ямар жижиг нохой вэ? Аймар жижиг нохой юм. Хаашаар. За. Энэ хар даа. Аймар жижиг нохой юм за юу. Би ингэж амар таваар харлаа. OMG. Ийм жоохон нохой байдаг юм. Tara babes. Эй, наша ха. Йоо, бүр аймар дуугарч байна шүү одоо хаа. Нээрээ шүү хичнээн ч гэсэн өмнө биш үү. Яа, гэлээ. За дүү нараас салсан.